санал аваад хэлцэхэд үл юм болцсон. Энийг хэлцүүлж өгнө гэж. Засгийн газрын хуралдаанаар төрийн байгууллага албан тушаалтан мэдээллийг албаны нууцад хамааруулдаг байсныг зэгцэлэхээр боллоо. Албаны нууцын жагсаалтанд оруулсан 894 мэдээллийг ил болгоно. Төрийн нууцын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл, төрийн нууцын жагсаалт батлах тухай хуулийн төсөл болон эдгээр хуулийг дагалдуулан боловсруулсан бусад хуулийн төслийг хэлэлцээд улсын хуралд өргөн мэдүүлэхээр тогтлоо. Төрийн болон албаны нууцын тухай хуулийн нэрийг төрийн нууцын тухай хууль болон өөрчилж, тус хуулиар зөвхөн төрийн нууцтай холбогдсон харилцааг зохицуулах эрх зүйн үндсийг бүрдүүлэхээр тусгажээ. Хууль зүйн дотоод хэргийн дэд сайд мөнх эрдэнэ албаны нууцын жагсаалтанд албаны 894 нууц байна. Төрийн нууцын тухай хууль батлагдсанаар энэ бүхэн ил болно гэлээ. Төрийн болон албаны нууцын тухай хуульд мэдээллийг төрийн болон албаны нууцад хамааруулах, нууцлагад хуульд нийцсэн үндсдэлтэй байх гэсэн зарчмыг тусгасан боловч төрийн байгууллага албан тушаалтны зүгээс мэдээллийг хууль зөрчиж үндэслэлгүйгээр албаны нууцад хамааруулах нь төрийн үйл ажиллагааны ил тод нээлттэй байдалд сөргөөр нөлөөлөх, иргэдийн мэдэх хэрэг хангахдахгүй байх, авилга албан тушаалын гэмтрийг үлдэгдэх суурь нөхцөлийг бүрдүүлдэг. Иймд төрийн нууцад хамаарахаас бусад төрийн байгууллагын мэдээлэл ил тод нээлттэй байх эрх зүйн орчныг бүрдүүлэх юм а. Одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа төрийн болон албаны нууцын тухай хуульд салбарын болон төрийн байгууллага бусад хуулийн этгээдийн ашиг сонирхолд хохирол учруулах мэдээллийг албаны нууцад хамааруулахгүйгээр томьёолсон нь төрийн байгууллагаас нууцлах мэдээллийн төрөл хэмжээ агуулгыг хэд өргөжүүлж мэдээллийн явц ашиг сонирхлоор нууцад авах нөхцөлийг бүрдүүлж байгаа тул албаны нууцтай холбоотой зохицуултыг бүхэлд нь уг хуулиас хасгаар төсөл тусагжээ. Төрийн нууцын тухай хууль батлагдсанаар Монгол Улсын үндсэн хуулиар баталгаажуулсан төр түүний байгууллагаас хууль ёсоор тусгайлан хамгаалуулж нууцад хамаарахгүй асуудлаарх мэдээлэл хайх, хүлээн авах, иргэний эрх хангагдах суурь нөхцөл бүрдэнэ. Шийдвэр гаргалтах хариуцлагатай, ил тод нээлттэй байх, төрийн үйлчлэгээ түргэн шуурхай, хүн суртлаас ангид байх зарчмын хэрэгжилт хангагдаж, авилга албан тушаалтны гэмт хэрэг буурахад эерэг нөлөө үзүүлнэ. Төрийн байгууллага албан тушаалтан үндэслэхгүйгээр мэдээллийг нууцад хамруулахаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, улмаар төрд итгэх олон нийтийн итгэлийг нэмэгдүүлэх боломж бүрдэнэ. Transparency International олон улсын байгууллагаас өгсөн зөвлөмжөд дурдсанаар Монгол Улсын авилгын төсөөллийн индексийн оноо ирэмб сүүлийн жилүүдэд тогтмол буурахад нөлөөлж байгаа гол хүчин зүйлс болох төрийн анхан шатны мэдээлэл хомс нээлттэй ил тод биш, шийдвэр гаргах үйл явцад иргэдийн оролцоо хангалтгүй, иргэдийн мэдэх эрхийг хангах асуудал доголдолтой зэрэг асуудлыг шийдвэрлэхэд чухал алхам болно гэж үзэж байна.